Хичээлээр юуны талаар үзснээ багштай нэг хэлээд юм. Өмнөх хичээлээр математикийн өмнөх хичээл дээр юуны талаар үзлээ хэдүүлээ? За. Юу өмнө багш нь юу үзсэн? За. Аа. За. Зөв штэ уртын хэмжээг үзсэн, бас дараа нь өгөгдөлтэй ажлыг үзсэн, тийм ээ. За, тэгвэл бүгдээрээ энэ өгөгдөлтэй ажил цээжээр бодно. Цээжээр бодохдоо миний хүүхдүүд анхаарч байгаа. Дөрвөлжин том шар байна. Хэдтэй тэнцүү гэж байна уу? Жижиг шар маань 10. Тэгвэл энэ хэд байх вэ гэдэг тогтоон бодсон байгаарай за. Дөрвөлжин цэнхэр маань хэдтэй тэнцүү? Дөрвөлжин цэнхэр, жижигхэн цэнхэр маань 10. За, цээжээрээ бодоорой. Бодсноо. За, бодсон хүүхэд нь буцаад зогсож. Бодсон хүүхэд нь буцаад зогсож байгаа. Чи одоо шарыг асуух гэж байна. За, шарын хариу хэд гарсан хүүхдүүд ээ? 60. 60 гарсан гэж. За, шар бол 60 гарчээ. За, шавч сайн байна баярлалаа. Цэнхэр. Цэнхэр өмнө цэнхэр дөрвөлжин төсний хариу хэд гарсан? Босоорой. Бодсон хүмүүс. За, хэд гарсан? 60. Бас 60 гарсан уу? За, цэнхэр маань. За, баярлалаа. За, хүүхдүүдээ, та нар ямар нэгэн баяр тэмдэглэх дуртай юу? Дуртай. Одоо ямар баяр болох вэ юм бэ? Шинэ жилийн баяр. За, тэгвэл шинэ жилийн баяраар юу юу хийдэг билээ? Цуцур байдаг. Бэлэг байдаг. Оо, маш өвлөө өвгөн. Миний бүгсээр чимэглэл байдаг. Оо, цасан гоогийн одоо нийтгэж. За, тэгвэл манай ингэж шинэ жилийн маань энд юу байгаа гэж бодож байна та нар? Юу байгаа? Цуцур үнэн юм уу? Одоо миний юу гэж бодож байна? За, өвлийн өвгөн байгаа юм бол үнээрээ. Үүцгөө хэдүүлээ. За, үүцчих. За, юу вэ нөө? Хацуур мод байна. Энэ хацуур модонд ямар нэгэн зүйл дотор харагдаж байна уу? Чимэглэл. Яг чимэглэл дотор ш. За, тэгвэл бүгдээрээ саяны нэгдүгээр даалгавраа буюу өгөгдөлтэй ажлыг өмнөх хичээлээ сайн яасан даалгавраа сайн хийсэн учраас багш нь та нар болж байна. Бүгдээрээ ингэж даалгавар болгоноо сайн хийгээд байх юм бол өнөөдөр энэ модоо чимэглэх нь шүү дээ хүүхдүүдээ за. Тэгэхгүй бол гацуун чимэглэлгүй байж болох юм уу? Онцгой харагдаж шүү дээ, тийм ээ. За, миний хүүхдүүд дэлгэц рүү харж байгаарай. Чи нэг дуу сонссон аа. За, энэ дуу мэдэх үү миний хүүхдүүд? Дуулж үзье шүү, дуулаарай. За, баярлалаа. За, энэ юуны тухай байна уу? Шинэ. Хэн ирэх гээд байна уу? Энэ дуун дээр? Өвлийн өвгөний энэ цүнхэнд энэ үүргэвчинд нь юу байдгийг? Бэлэг. Бэлэг байдаг. За, тэгвэл өвлийн өвгөн маань ямар ямар бэлэгтэй ирж вэ гэдгийг хэдүүлээ үзнэ. За, өвлийн өвгөн маань бэлгээ үүрсэн явж байна те. Бэлгийн дотор нь юу юу байгааг та нар бодож байна багштай таамаглаад дээрээ юу байгаа? Хүүхдийн хүссэн зүйл. Хүүхдүүдийн хүссэн зүйл байгаа. Аа, нөгөө нэг аав ээжийн нөгөө нэг ажил төрөл нь яах мах нөгөө нэг Тэмдэгтэй байх уу? тэмдэгтэй байх. Ер нь хүсэл мөрөөдлийг биелүүлэх юм байгаа юм байна те. За, өөр юу байгаа одоо бэлгийн дотор юу байгаа юм бэ? Өөр санаа хайсан байна. За. Хүүхдийн тоглоом байгаа юм магадгүй. Амттан байгаа. За. За, сайн байна, баярлалаа хүүхдүүдээ. Тэгвэл одоо бүгдээрээ юу байгааг үзнэ. Та нар харж байгаарай. За, өвлийн өвгөн маань бэлгийг хаанаас авдаг билээ хүүхдүүдээ? Хаанаас авсан бэ? Өглөө өвгөн бэлгийг хаанаас авсан бол оо хүүхдүүд ээ? За. Дэлгүүрээс. Дэлгүүрээс авсан байх юм нэр тий. За. Үйлдвэр. Ха? Үйлдвэрлэл. Үйлдвэрээс нэ үйлдвэрээс маш их. Шидээр хийдэг. Ха? Шидээр. Оо, энэ шидээрээ бүтээчихдэг юм байна чи. Нэр магадгүй л. Өөрөө үйлдвэрлэл. Өөрөө үйлдвэрлэдэг. Тэнгэр дэдэг орсон юм уу, тийм газар үйлдвэр. Магадгүй л юм. За, тэгвэл өглөө өвгөн маань бэлгнүүдээ хаанаас авдаг вэ гэдгийг багш тун удахгүй үзүүлнэ. За, бэлгийн тутам юу байж юу? Шавга байсан юм бэ? Юу вэ? Мантаа байсан юм бэ тий? Энэ юу вэ? Энэ мэдээ байсан юм бэ? Дахиад. Яг үүндээ. Энэ юу вэ? За, ийм юм зүйлүүд байсан юм. Тэгвэл энэ дээр ингээд тоо тавьсан байх тэр нь юу юм бол оо? Хэдэн төгрөг нөгөө нэг хэдэн төгрөгөөр авсан. Аа, за. Ширхэг. Ширхэг нь энэ тоо гэх нэрэд байгаа шүү хүүхдүүдээ, ширхэг юм болоо нэр. Энэ юу гэсэн байна? 10? 10 Т гэсэн мэхээр юу юм? 10 төгрөг. 10 төгрөгийн үнэтэй үнэн юм биш үү хүүхдүүдээ тий. За, тэгвэл миний хүүхдүүд багшдаа чавга 10 төгрөгийн үнэтэй зүйл хэд байна вэ? Хэдэн ширхэг байна хүүхдүүдээ? Өөр 10 төгрөгийн үнэтэй зүйл байна уу? Байхгүй. За, тэгвэл 10 төгрөгийн үнэтэй зүйл нэг л байгаа юм тий. Дараа нь хэдэн төгрөг байна вэ? Мянган төгрөгийн үнэтэй зүйл хэд байна вэ? Хэд байна вэ? Ундаа байна, хоёр ундаа нэг нь юу байна вэ? Тийм тий. 100 төгрөгийн үнэтэй зүйл хэд байна вэ? Хоёр ширхэг байгаа юм байна. За, нааш анхаарч. Тэгвэл хүүхдүүдээ бид нар биш үү? Энийг уншиж юу юм? За, тэгвэл энийг энгээр биччихвэл юу гэж унших юм бол оо? Энгээр биччихвэл юу гэдэг юм бэ? Аа, зөв шүү дээ. Аа? Ард тий, ард байхгүй юу? Энийг энгээр биччихвэл юу гэж унших вэ? Энгээр биччихвэл юу гэж унших вэ? Мянга гэж унших юм шүү дээ, тий. За, тэгвэл бүгдээрээ өвлийн өвөө хэдэн төгрөгийн бэлгийг хүүхдүүдэд энэ жил тараах нь вэ гэдгийг тооцоож олъё. За, бүгдээрээ бид тэр арай олоо. За, чэйжээрээ олж болно. 2310. За. 3210. За. 3200. За. 3200. За. 3200. За, тэгвэл сонсож байгаа миний хүүхдүүд ээ. Тэгвэл та нар биш үү? Өвлийн өвгөний хэдэн төгрөгийн юутай хэдэн төгрөгийн бэлэг авсныг яаж олоод байгаагаа бодож байгаа багш байлээ гэдэг. За, нөгөө нэг эхлээд мянгатаар, дараа нь зуутаар, дараа нь аравтаар нэмэхээр илүү хялбар болохоор. Нэмж болсон юм байна тийм ээ. За, сайн байна. Өөр за. Тэр үнийг нь тийм шиг хэдэн ширхэг байгаад нь үржүүлээ. Аа, үржүүлээд олсон юм биш үү тийм ээ. Ингээд хэдэн ширхэг байгаад нь үржүүлээд хэдэн нэмээ. Үржүүлээд олсон юм байна гэж яриад байна. За, тэгвэл бүгдээрээ дэвтрээ гаргаад өнөөдрийн хичээлийн дэвтэр 10 бус мянгаыг нэгжээр үржүүлсэн. Тэр байна гэж.. Энэхүү хичээлээр юу сурах вэ гэвэл за бүгдээр уншиж өгөх үү? 1, 10, 100, 10, зай танилцах. Зөндөө олон арга байх гэж шүү дээ. Тэр аргуудыг мэдэж авна энэ. За, энэхүү зорилгыг хангахын тулд ямар ямар үйл хийх вэ? За, бүгдээр уншина. Өмнөх мэдлэгээ баталгах, худалдан авалтын тооцоо хийх. За. Үржих үйлдэлээ бодох, илэрхийлэх, хэрэглэх, ашиглах, дүгнэлт хийх. За, ийм үйлүүд бүгдээрээ хийх нь шүү дээ, тийм ээ. За, одоо бүгдээрээ юу яа? Баг болгонд багш нь ингээд 10-ын дэвсгэртэй, 100-ын дэвсгэртэй, 1000-ын дэвсгэрт ингээд наасан байна уу? За, тэгвэл одоо багшийнхаа хэлснээр баг болгон хоорондоо ярилцаж байгаад 100-ын дэвсгэрт болсон эрэгтэй эмэгтэй хоёр хүүхэд багш дээр маш гараад ярилцаж байгаа гараад ирсэн тийм үү? За. За, хүүхдүүдээ, та нар энэ хүүхдүүдийг багшийг яах гэж байгаа юм бол бодож байна? Яах гэж байгаа юм бол? За, Нэмж хасах. Нэмж хасах гэж байгаа юм болов уу гэж бодсон аа. За, тэгвэл бүгдээрээ. Энэ нөгөө энд яасан хүүхдүүд юм. За, энэ юу вэ? Хүнсний дэлгүүр. Хүнсний дэлгүүр. Энэ хүүхдүүд маань хүнсний дэлгүүрээс юм худалдаж авах гэж байгаа шүү дээ. За, бүх хүүхэд нэг нүдээ аниад та. Нүдээ аниарай. Нууцаар харахгүй та хэд ч гэсэн аниана шүү дээ. Нүдээ аньж байгаарай. За, нүдээ нээгээрэй. Багш нь хэн болцсон бэ? Манай ангид юу байна? Дэлгүүр. Дэлгүүр болсон биш. За, одоо та нар баг багаараа дэлгүүрээс юугаа сагсаа аваад анхааралтай сонсоорой. Энэ тоглоом гэсэн эгнээ байгаа. Хүнс гэсэн эгнээ байгаа. Хичээлийн хэрэгсэл гэсэн эгнээнүүдээс эгнээ бүрээс нэг нэг юу зүйлийг өөрөө сонгож авна шүү. За, тэгээ сагсандаа хийгээд явчих. За, баг багаараа гарч сонгоорой. Сагсанд авах. За, эхний багийн тий. Эхний хоёр та. За, та хоёр тий. Дараа нь юу вэ? За, за маш. Дараагийн нь. За, баг болгоны хоёр дундаа нэг нэг байсан уу? За, хоорондоо ярьж байгаа сонгоорой ингээд. За, миний хоёр хүү эхлээс. Нэг нэгийг л авах юм байна шүү дээ, тийм ээ? За, юу авах вэ хэлчих. За, миний хүү хэлчих хэлчих. Юу авмаар вэ? За, хэлээрэй. За, хичээлийн хэрэгслээс фломастер авах уу? За. За, өөр. Тоглоомноос юу авмаар юм бэ? Тоглоомноос. За, миний хүү тоглоомноос нэг авмаар юм. За. Тэгээд нийтдээ хэдэн юм авах вэ? Дөрвөн юм авах юм тий? Гурван юм. За. За, аваа. А миний хүү гантаа авчиж сууж байгаа. Гурван юм авсан тий. За. За, баг дээр очиж сууж байгаа. Энэ байлаа хөө. Та хүүхдүүдээ дэлгүүрээс юмнуудаа авсан уу та нар? Авсан тий. За наашаа хараарай. Та нар сая дэлгүүрээс худалдан авах хэрэгтэй нэг алдаа гаргасан. Ямар алдаа гаргасан гэж өөрийгөө бодож байна? За Мөнгө төлөөгүй. Мөнгө төлөөгүй ч. За зөв. Тэр мөнгөө төлөөгүй юм шүү дээ. Мөнгө төлөөгүй. Мөнгө төлөөгүй юу? За. За тэгвэл одоо бүгдээрээ Нөгөө нэг мөнгөөсөө хэтэрсэн юм. Та нарт мөнгө байсан билүү? Үгүй байсан уу? Байсан. Тийм өөрсөнд чинь мөнгө байсан уу? За. Хоорондоо ярилцсан. Хоорондоо ярилцаагүй тий бас ийм алдаа гаргасан байж болох юм. За тэгвэл бүгдээрээ хүүхдүүдээ одоо бас нэг зүйлийг хэлээч. Энэ юу вэ нөө? Али баба энэ чинь юу вэ? Хүнсний төрөлөөс гэсэн тий энийг. За тэгвэл энийг авахлаар бид нар юу гаргах вэ? Мөнгө. Тийм үү? Хүнсний зүйлээс худалдан авах гэж юу гаргах вэ? Нөгөө нэг он сар хугацаа. Оо юу юм? Он сар хугацаа гэж юу гэдэг билээ? Юу гэдэг? Шошго гэдэг шүү хүүхдүүдээ мэдв үү? Шошгыг анхаарах байсан юм байна шүү дээ, тийм ээ. За одоо бүгдээрээ шошгон дээр нь хэдэн сарын хэдэнд үйлдвэрлэгдсэн хэзээ хугацаанд дуусах уу гэдэг нь байх нэ. За одоо багаараа бүгдээрээ ярилцаад миний хүүхдүүд нийтдээ хэдэн төгрөгийн бараа авснаа дэвтэр дээрээ бодоод авах. Хүүхэд болгон дэвтэр дээрээ бодож явах нэ. Энэ дундаа тавьчих. Аа. За дэвтэр дээр бичээрэй тийм. Аа дэвтэр дээрээ бичнэ шүү дээ, тийм ээ. Бич энийг дэвтэр дээрээ бичээ болно шүү дээ. 2000. Яаж болох вэ гэдэг аргаа хүн болгон судлах. 1000. 2000. За өөрсдийнхөө олсон хүүхдүүдээ. За танай багийн хэдэн төгрөгийн 3300 төгрөг болсон. За сайн байна. Танай хэд болсон? 3300. За танай. 4500. За танай. 4500. Танай. 4000. За тэгвэл та нар чинь нэмээд нэг зүйлийг өгчээ заа юу хүүхдүүдээ. Та нар нэмээд одоо дахиад нэг. Нэмээд. Яг наад мөнгөн дээрээ нийлүүлээд нийт хэд болох нэ гэдгийг бодоодоорой. За сайн байна. Бүгдээ ямар ч байсан авсан бараануудаа ингээд олсон байна. Тэгсэн дундуур нь яваад хараад байна л да. За эдний ширээний мөнгө бүгдээрээ нэмэж болсон байна. Тийм ээ. За танайх яасан бэ? За нэмээд болсон байна. Бас нэмсэн байна. Танайх яасан? Бас нэмсэн байна. Танайх? Нэмсэн. За бүгдийг нэмэж харахаар. Байж болох уу? Яаж үржүүлэх үржүүлэх вэ? Маш адилхан үржүүл. Оо, адилхан адилхан тооноор үржүүлж байгаа, дараа нь хийчих юм. За, тэгвэл наад үйлдлийг яс дэвтэр дээр сая нэг адилханаар үржүүлээд нэмдэг та нар хэлж шүү дээ, тийм ээ. Адилхан юмнууд юу юу вэ, та нар? За, танаар адилхан юм юу юу байна? Хоёр, гурав байна. 501. За, харин харин багаас нь тэр тавтай. Дараа хэд гарсан? За, 7000 гарсан гэж. Харнаа. Манайхан хэд гарсан? 7000 гарсан. За, танайхан хэд гарсан? 7500 гарсан. За, тийм ээ. За, танай маш амархан. Тэгвэл бид нэр за, сайн байна, бүгдээрээ зөв бодсон учраас багш та нарыг бүгдээрээ зөв байна. За, сайн бид нар тэгвэл бодлогыг юугаа нийт үнийн дүнгээ олохдоо ямар арга хэрэглэсэн? Эхлээд яасан бүгдээрээ? Нэмсэн. Нэгдүгээрт нь нэмсэн, тийм, нэмэх арга хэрэглэсэн. Дараа нь Хоёрдугаар нь үржсэн. Аа, яасан? Адилханыг Нийтлэлийг Үсгийг үржсэн. Тэгээд өөрөө тийм Өөрөө тийм нэмсэн. Аа, ижил ижилээр үржүүлж нэмсэн, тийм ээ? Үржүүлж нэмсэн. За, тэгвэл нийт үнийн дүн бол өөр арга байж болох юм болов уу? Та нар юу гэж бодож байна? Өөр арга байж болох уу? За, тэгвэл багш нь өөр нэг шинэ арга гаргаж ирье. За юм. За, хүүхдүүдээ, энэ юу вэ? 1000. За, нийтдээ хэдэн ширхэг мянган төгрөг багш нь байна уу? 3 3. Гурван ширхэг мянга байна. Энэ хэдэн төгрөг вэ, хүүхдүүдээ? 100 төгрөг. 100 төгрөг чинь хэдэн мянга тоолж байгаарай? 5 5 6 6 6 Хэд байна? Цаанаа шалгарч. За, хүүхдүүдээ, бид нар мянгатыг бичвэртэй бичигдэлтэй мянгатыг бол эм үсгээр тэмдэглэж байна. Ойлгож байна? За, зуутыг бол Зэ. Зэ үсгийг. Тэгвэл аравтыг яаж тэмдэглэх вэ? Аа бид нар мэднэ те. За, тэгвэл бүгдээрээ одоо энэ 100 төгрөгнүүдийг шүү. 100 төгрөгнүүдийг хоёр хоёроор нь багцлая. Хэдэн багцлах вэ? 3. 1 6 байгаад нэг багцаж хоёр харж байгаа 6 2 тоогоор 3. За, тий, хэдэн багц байна вэ? 3 багц. За, хараарай. Хоёр хоёроор нь багцсан чинь хоёр хоёроор нь багцал хэдэн хоёр хоёроор нь багцахаар хэдэн багц болсон? Гурван багц болсон. Нэг багцад нь хэдэн зуу байна уу? 2 200. 200 байсан шүү дээ, тийм ээ? 100 бид нар юугаар тэмдэглэхийг захирлаа? За, тэгэхээр 2 3-ын 6. 6 юу юу? 6. 100 буюу 600 гэдэг чинь яаж гэдэг вэ? 600. 600 юм биш. Ингэж нөгөө нэг товч бичиглэлийн аргаар бас ингэж үржүүлэх арга өгөх юм байна. Ойлгосноо? Энэ арга амархан байна. За, тэгвэл миний хүүхдүүд дэвтэр дээрээ яг энэ аргаар бодно шүү. За, тэгээд дэвтрээ багш руу өргөж. байна. За. За, энэ хэдэн 10 байна уу? Хэд байна уу? 3. Хэд байна уу? 6 байна. За, энийг яг энэ аргаар бодох. Бодохдоо миний хүүхдүүд үүнийг хоёр хоёроор нь багцлаа. Хоёр хоёроор нь багцлаа хэдэн багцлаа? Яг энэ шиг ойлгож байна. Хэд гарсан? А зурж болно гэхдээ дээр энийг зурахгүй шүү дээ, миний хүүхдүүд ганцхан энэ тэмдэглэлийг л хийж. За. Хоёр хоёроор нь багцсан багцлаа. Хоёр хоёроор нь багцлаа. За, тэгээ хэдэн багцсан байна уу? Оо. Маш сайн байна. Энэ бодсон байна. За, бодсон байна. Энэ харъя. Энэ энийг яг одоо ингэ энд байх үү? Мм. За. Энэ харъя. За, зөв шүү. Илүү хялбар байна. Аа, багцааг ингэж бодсон юм тий. Яг байсан. За, зөв. За, сайн байна бүгдээрээ. За, энэ маань хариу хэд болох вэ хүүхдүүдээ? Энийг яасан хүүхдүүдээ хоёр хоёроор нь гурван багц. Энэ багцад хэдэн арватай вэ? Хоёр арватай. Тэгэхээр хэд вэ? Хоёр хоёр. Зургаан арав юу гэсэн үг вэ? Харин ингэж болсон уу? За, бүгдээрээ сайн байна. За, одоо миний хүүхдүүд шүү дээ. Сая дэлгүүрээс бараа худалдаж авсан тийм ээ. За, бүх ширээн дээр ийм цагаан тогтоо байна уу? Энийг онгойлгоно. За, бүгдээрээ баяр онгойлгоод ирээ. Цагаан тогтоо шүү. Хөөе, цагаан тогтоо, цагаан. Ганцхан цагаан тогтоог аваарай. За, онгойлгоорой. Онгойлгоо. Юу байна вэ? За, наашаа авч. Наад мөнгөөрөө энгийн хүүхдүүд араа. Та нар ингээд наашаа хараарай. За, нэг авч. Нэг авч. Багш надад хэллээ. Энэ сагсан доторх зүйлсийнхээ хэдэн төгрөг болсныг олчихсон тийм ээ? Мөнгөө тоолоод мөнгөө энэ дотроо хийчих. Сагсандаа хийх тийм ээ? Энэ бараануудаа аваад ширээн дээрээ тавьчих за юу. За, багаас 100 тусам нэг хүүхэд гарч ирээд багшдаа мөнгөө өгөөрэй. 100 тусам хүүхдүүд гарч ирээд мөнгөө багшдаа өгчөөрэй. За, багш нар За, дэлгүүр дээр мөнгөө тавьсан. За, миний одоо энийг та нар хана шүү дээ. Аваад байв. Аа, сагсандаа бариад ирсэн. За, багш мөнгө авчих. За, одоо энийг нэг аваад. За, танай хэдэн төгрөг болж байгаа? За, тоосно, тоосно бүгдээр. Үгүй нэг, хоёр, Манайх хүрэхгүй. дөрөв, тийм байна. Та, за, багш нь хүрэхгүй байгаа багштай нөгөө зарим бараагаа буцаагаад авчих. Тэгэхээр танай тэгэхээр хэдэн төгрөг болсон бэ? Манайх яг 36. За, нэг бараагаа буцаагаад. За, энэ.. мартчихсан гэж байна те. Манай түрүү мөнгө мартсан байсан шүү. За, шанийн даалгавраа маш сайн гүйцэтгэж багшдаа мөнгө хариулж өгсөн та нар онц хүүхдүүд байна. За, одоо ширээ болгоноос 100 болсон нэг нэг хүүхэд. Уучлаарай, 1000 болсон нэг нэг хүүхэд. Мянган болсон нэг нэг хүүхэд гараад ирээрэй. За, энэ хүүхдүүд маань одоо даалгавар биелүүл. Даалгавар биелүүлэхдээ за, ингээд наашаа ингээд тойроод ч юм уу миний хүүхдүүд. За, эдгээр бодлогонууд энд ингээ бодлогонууд байгаа байхгүй юу? Энэ бодлогонуудаас наашаа хараарай миний хүн. Өөрсдөө нэг нэгийг багадаа сонгоод явчих. За, танай хэтэрхий сонгож байна. За, суугаад. За, наашаа хараа. Баг болгонд ийм нэг фломастер байгаа юу? За, фломастераа багаараа ярилцаад бодоорой мэдэв үү? За, багаараа ярилцаа. Нэрийг нь бичвэ. Би наад биш биш. Байж л даа. Багаараа ажиллаа. Үгүй. Багаараа ажиллаа. Одоо тийшээ 600 7 200 600 7 Байж өөрсдөө. Болцсон уу? За, танай агаас нэг сурагч нь гараад ирээ. Одоо аль тусмаас гараад байна. Тэгээ аль тусмаас нэг сурагч гараад. За. За, таны болсон байна. Манай нэгдүгээр баг маань илэрхийллийн бодсон байна. За, тэр юу юу болсон бодсон байна вэ? Бусад баг юу болсон бэ? Хараад. За, энийг зүй тогтолцоо байна. Яасан бэ те? За, эхний баг маань шигштгэл гэсэн тоонуудыг бодсон байна. За, хүүхдүүд маань бүгдээрээ амжилттай сайн байсан учраас тэгээ баг болгонд нэг нэгэн. За, танай багийн хүүхэд их мундаг байсан шүү. Юмаа хийсэн учраас мундаг хүүхдүүд байсан байх шүү. За, харин хоёрдугаар багийнхан бол маш сайн байсан шүү. Хоёрдугаар багийнхан тэр байна. За, гурвынхан бол амжилттай сайн хийсэн шүү. Гуравдугаар багийнхан. За, дөрөвдүгээр багийнхан бол гайхалтай байсан шүү. Гайхалтай даалгавар хийсэн. Харин тавдугаар багийнхан маань бүгдээрээ онц хийсэн, зөв болж байсан. Сайн байсан, мундаг байсан, маш сайн байсан, гайхалтай байсан, мөн бүгдээрээ амжилттай хийсэн юм байна даалгавраа. За хүүхдүүдээ баяр хүргэе. Одоо бүгдээрээ нэг тоглоом тоглоё. Тоглоом тоглох дуртай юу? Одоо багш нь ингэж заяа. Аав тэгэхээр аавтай хүн тусна. Харин 100 мянгатай хүн унтана шүү. Гайхсан. За яараа. А. Багш нь ингэ ширээ идэж унтсан шүү дээ. За. За. 100. 100 хүн. За. Я. За баярлалаа. За. За одоо бүгдээрээ хичээл рүү нааш харъя. Бид нар сая хичээл эхлэхдээ бидний сүлд мод байна. Ямар байлаа? Сүлд мод маань ямар байлаа? Ямар ч хэрэггүй байсан, тийм ээ. Тэгсэн чинь бид нар хичээлээ даалгавруудаа маш сайн гүйцэтгэсэн учраас ямар ямар юугаар чимэглэлээр чимэглэсэн гэхээр Од байна, зөв байна, сайн байна, он сайн, мундаг, маш сайн, гайхалтай, амжилттай. Амжилттай байна гэсэн ийм гоё дандаа ийм сайн байдаг сайн үгнүүдээр сүлд модоо чимэглэжээ. Энэ жил та нар онц сайхан дээ. Бүгдээрээ өдөө өмнөөс бэлтгэх байх юм байна тийм. За тэгвэл энэний ард энэ юу юм хүүхдүүд ээ? Ард байна. За энэ юу юм? Мянгат байна. За энэ 10 байна. За энэ юу вэ? 100 байна. Энэ? 100 байна, тийм. А энэ хэд байгаа? Та нар тэгж бодож байна уу? За юу вэ? Мянга байна. За одоо бүгдээрээ нааш нэг анхаарал. Бид нар энийг юу гэдэг юм уу? Мянга. Мянга гэдэг энийг 100 гэдэг энийг 10. Тэгвэл бид 100 10 мянгатын юугаар үржүүлээд байсан сая? Ижил ижлээр. Ижил ижлээр нь үржүүлээд байсан тийм. Болсон. 100 Бид нар 10 хэдэн ширхэг байлаа нөгөө бэлэг рүүгээ бодъё бүгдээрээ. Тэгэхээр өглөө өмнө бэлэг байсан шүү дээ хичээл гэхэд. 10 хэдэн ширхэг байсан? Нэг байсан. 102 хэд байсан? Хоёр байсан. Мянга. Тэгвэл 1 2 3 гэдэг тоонууд нь юу гэдгийг? Юу гэдгийг? Өөрөөр юу гэх вэ? Натурал тоогийн зөв шүү дээ юм дугаар гэдэг мундаг. Багцалсан тоо. Багцалсан тоо гэж байна. За нааш анхаарал. Энийг 10 100 мянга гэдэг. Тэгвэл энийг юу гэх юм бэ? 1 2 3 1 2 3 гэх. Өөрөөр юу гэх вэ? Зүүн талаас нэг нэг одоо дараас нь сүүлд нэг нэгээр нэмэгдсэн зүүн. Тэгвэл нэг оронтой тоо маань юу гэдэг вэ? Нэг оронтой тоо маань? Цэвэр. Цэвэр. Юугаар үржүүлээд байсан? Нэгжээ. Нэгжээ. Тэгэхээр чи 1 2 3 чи юу гэдэг? Нэг л гэдэг юм шүү дээ. Тэгдэг үстэй. Мартсан байна. Нэгжийн дараа нь юу гэдэг вэ? 10. Дараагийнх нь дараагийнх нь Одоо санасан. За нааш арай. Бид нар гэсэн. Тэгвэл бид нар сая үржүүлэх үйлдлийг юм юун дээр ашигласан бэ? За хэлье бүгдээрээ. Өгүүлбэртэй тоо болгож ашигласан. Эргэлт болгож ашигласан. Иштгээр бодвол бид нар сая ашигласан юм шүү дээ. Математикт бол үржүүлэх үйлдэл ийм хэрэгтэй юм. Тийм ээ? Тэгвэл бүгдээрээ амьдрал дээр бид нар яаж хэрэглэх вэ гэдгийг за бүх ширээн дээр багш нэг ширээнүүд дээр за анхаарч байгаарай. Тэгэхээр тайлбарлана. Ийм нэг дотуутай уутнууд байна уу? Байна. За эднээс хүүхэд болгон нэг нэгийг сонгоно. Одоо хамтдаа хүрэн шүү хүүхдүүдээ за. За залсан чи залуу үзээрэй. Юу вэ? Өөр байна уу? Өөр байна уу? Ганц байна уу? Тийм үг шүү заа юу. Чи хэртэй харайд сайн сонсоорой, гэрийн даалгавар өгөх гэдэг шүү. Даалгавар ярихгүй болохгүй, тийм ээ. Хэртэй харайд чамд байгаа дугтуйтай мөнгөө юу авч явах вэ гэдгийг та нар дэвтэр дээр бичээд. Гэхдээ ямар ямар юм худалдаж авч болох вэ? Дандаа ундаа жуус аваад дуусчих болох уу? Юу авах зүгээр юм бэ? Нөгөө нэг өөртөө тустай амин дэмий хэрэгсэл. Тий, өөртөө эрүүл мэндийн хэрэгтэй юм. За, хичээлийн хэрэгсэл. За, тэгвэл та нар өөрсдөө хэрэгтэй зүйл юу юу худалдаж авах вэ гэдгийг бичээд бичээд ирээч үү. За яа. Нэгдүгээр, хоёрдугаар, за сайн сонсоорой. Хоёрдугаарт энэ мөнгөнүүдийг бүгдээрээ гэртээ хариад нугалаад, хугалаад ингээд хөл доороо хичээд болох юм болов уу? Яагаад вэ? Нөгөө нэг мөнгийг гамгүй эргүүлвэл өөрт нь дахиад эцэс мөнгө. Тиймээс миний хүүхдэд мөнгийг ариг гамтай үргэлж дээжиж хэрэгжиж явах юм шүү. За яа хүүхдүүд. За нааш яаж бүгдээрээ. За гэрийн даалгавар авах наад араарай. Одоо даалгавар ойлгосон тийм ээ? За нааш түр. Тэгвэл бид нар өнөөдөр нэгжээр үржүүлэхдээ хэдэн арга сурсан? Та нар эхлээд ямар арга байдаг гэсэн? Нэг байдаг гэсэн. Дараа нь нэгжээр үржүүлээд нэг. Дараа нь яасан бид нар? Багцлаад товч хичээлээр ашиглаад нэгдсэн шүү дээ. За гэрийн даалгавраа сайн хийгээрэй. Хичээлдээ хэрэгтэй орсон хүүхдүүддээ баярлалаа..